Дараалалт Монгол дом. Үнэг нь тээгний уч гэнэ. Бидний өвөг дээдэс мянган мянган жил бяцхан үрсийнхэн оюун нь бөхчиж, ухаан нь тэлтэл, зүйлийг нь мануулж амгалан нойрсох зуураа бие нь тэнхээжиж, сэтгэл нь саруулсаж байхыг даатган үрийн минь шөндөө үдсэн зүүд, амрахдаа үдсэн жаргал нь үнэн мөнхөд сайн сайхан байгаасай. Үрм нь өндийж, ухаан нь боожтол та нартын орон зайд нь манаж, сартын орон зайд нь тэтгэж байх болтугай гэж сахиусан зүүдэд заншилтай. Сахиулыг үнэн дүрстэй гэдэг байна. Зальсуу ихтэй учраас амьдын ертөнцийг харанхуйд бий болгож, үлгэр ертөнцийг нь илчлэн тодолдог учраас зүүдний тэнгэрийн сахиусыг үнэн дүрстэйгээр бэлгэшээж иржээ.